grand artist. Tarotır. Haşkava dersin o. Aha. Ya yasam onda kovaktı be. Çalga aç. За. Гаа баярла. За, сайн. Эм цагаан дээр хагаад. Тийм үү. Юу гэж чам? Ямар талхахан гэж юм? Зүгээр талхан гэдэг. Зүгээр талхан аранах шүү. Ох хурдан гүйц юм уу? Чи юу хийж байна? Талх авах гээд байгаа юм уу? Агаан авчихсан. Тэгвэл зүгээр. Тэр агаан дээр хагаа явж шүү дээ. Ямар мундаг. Агаан хагаа явж тий. Тэр агаар. Хагаар цайгаар явж байна. Аба. Машаа, машаа. Сонгоон. Атайш явах гэнэ.